өглөөд ингээд ирүүл явахыг хүсэж байна аа та нар. Аа. Зөв зөв. Та ирж очиод хэр удаж байна? Аа удаж байна. Би анх бас харж ирсэн. Тэгээ өнөөдөр ингээд юмшээр яваад юм сайхан болчихсон. Аа зөв зөв зөв. Одоо бол анх хамгийн анх хэдэн онд ирсэн бэ та? 2000 он. Тэгэхээр 14 жил одоо ирж очичихээ. Тэг нэг имлэгтэй л явда. Тэгээ одоо имлэгийн туяаг аль хүмүүс намайг амтахгүй. Зөв зөв зөв. Тэгээд Монголын явсад одоо тэр имлэгт бол байнга ирдэг. Дандаа ихэвчлэн харсан хүн их ирдэг. Тэр хөл дээр яваад л байна. Харамтлаараа одоо ямар имчилгээ хийхгүй? Ер нь ингээд хүн чинь харна гэдэг чинь цусаа Монгол улсад цэвэрлэдэг юм байна. Судсаа. Ялангуяа судс маш их бохирдсноос хүний цус чинь өтгөрөөд тэгээд тэр нь нөгөө гүлт мөлт нь тий. Бие хаяунд ингээд тарах юм гүлт. Тэр нь бол нэг саадалтай болдог учраас хүн бүх үеийн өвчт тусдаг юм байна л да. Тэгэхээр ер нь хүн өөр өөртөө хайртайж өөрийнхөө эрүүл мэндийн төлөө зав гаргаж ингэж явж байгаараа л гэж хусч байна. Танд ямар эмчилгээ хийв, хэр хугацааны эмчилгээ хийв, хэдэн жил болов? Би одоо тууштай тэгээд нэг эмлэгт явал ер нь тууштай л явуулсан дээр юм байна. Үрдөнгөө үдсэн ч гэсэн. А тэгэхгүй энэ сайн энэ муу а тэр нь таарахгүй энэ таарахгүй гэдэг чинь одоо тэр хувь хүний өөрийнх нь л арын шингээс олж өөрийнх нь тэр нэг докторго туушгүй тийм л юмнаас олдчих юм шиг. Энд бол бүрэн идэх юм байна. Би одоо сахар байхгүй, даралт байхгүй. Тэгээд 130 хэл бүдүүн байсан өнөөдөр би 70 хэлтэй болж байна. Тэгээд одоо надад өвдөх юм алгүй одоо ирүүл сар бол. Тэгвэл одоо монголчуудын бас мах хөөх тостой олон хийдэг. Тэрэндээ гол нь биш юм байна. Хүн монгол хүн гэдэг чинь бас энэ цагаагаар юуны байгалийнхаа аюугаар зохицож манах чинь махлаг орж дээ. Эн чинь бол нам доор газрын усны улсууд гэж би ярьдаг байхгүй. Тэгэхээр бид нар чинь ногоо цагаа гэдэг юм. Ер нь хөнгөн хоолоо өөртөө зөв ингээд одоо итгэл зүйл юм байна. Зохицуулаад. Тэгээ хоолны дэгдмиг яг өөр өөртөө л байрлуул зүгээр. Тэрнээс би одоо нэг мах идэхгүй байж байгаа туранч гэдэг юм уу? Ногоо цагаа идж байгаа бид нар бүдүүн байна гэсэн ойлголт бол байхгүй. Монгол хүн бол махаа идэхэл ёстой. Идэхээрээ идэн. Өөрснөө хэр хэмжээд байж урд нь манах бол би ч гэсэн бас л идэгэл байсан. Тэр замраг байдлын тоонд ордог л байсан. Одоо бол арай тийм биш болцоо. Тэг чи хүн өтлөө тэр ч юм уу дандал өвдөхгүй байхын төлөө л явах юм биш. Өвдөхгүй байх гэдэг чинь эрүүл байх гэсэн үг шүү дээ. Та одоо нийгмийн тэтгэврт гарсан гэж юм даа. Тэтгэврээс бас овоод дүүрэг авч байгаа байлгүй. Тэтгэврээс нэг нөгөө 20 дугаар тогтоол гаргацсан шүү дээ. Хэлмэгдлийн үе. Тэгээд 200 эдлээ яаж. Тэгээд одоо яг энэ дээрээ эрүүл болсныг их оромтой бас хэрэгтэй хүмүүст нь туслаад өвчтөн хүмүүст нь туслаад тэгээд соёлын бас менежер хийгээд тэгэл явж ин та. Соёлын менежер гэдэг юм. Одоо яг ингээд Монголд ингээд хүмүүс чинь юу яадаг шүү дээ. Одоо энэ ч соёлын уса тарихгүй. Би чинь баримтат киногаар энэ ч гран-прийн шагнал автсан. Тэгээ одоо энэ эдний телевизор дандаа нэг Монголын баримт кино гардаг шүү дээ. Хөөми одоо нэг бүүмөө гэд тэргээр ч авсан байхгүй. Тий. Тэгээд энэ дүүлнэс киноны менежерээр ажил эднэрийг одоо хүмүүстэй зуучилж өгсөн. Тэгээд Улаанбаатар руу дуучтай нёонуудыг ховийн улсуудыг ингээд нааш чашна гэж хооронд нь менежер хийгээл явж байна тий. Тэгтээ бүх төрөг авдаг ч гэж баярлалаа гэсэн үгэл авна. Хүмүүсийг эмлэгт их зуучилж байна. Тэгээд манайх ч надаа эдийн засгийн байдал хөндөм ч одоо өвдөг салднаа гэхэд нэг өвд 14 сая хэд 7 сая жишээлбэл хийж өгч шээ тий. Тэгээд манай эмлэгч гэсэн бас ардын эмлэг л тий. Тэгээд монголчуудыг одоо 70,000-ад монгол ирж очиад тууштай бүр харваад ясан дээд нь 9 жил тууштай явж байна. Тэгээд одоо ийм вирус сар сар бол тэгээд ара араасаа хүмүүс дагуулж байгаа монголчууд ч тэгдэг юм чинь. Тэгээд үнэн ихэд хямдхоо. Тийм. Муу эмлэг сайн эмлэг. Тэгээд Монголын яхаа эдийн засаг хүн дэм чинь тий. Тэгээд монголчууд бол шинэ бүх шинжилгээгээ 25,000-аар өгч байна. Эмчилгээ нь 100,000 мануу явдаг. Тэг. Тэгээд им танд чинь 300 хэдэн жилийн хаймаг авч байна. Тим эмлэг одоо солонгос тайгад олё гэсэн ч байхгүй. Зээ. Тий, тэгээд тэнд маш их монголчууд байдаг. Аа. Тий. Зөв. Би тэгвэл одоо аагаа авчих ирэхлээр одоо үзүүлээ. Тий, үзүүл. Тэр чинь дандаа компьютер гографикараа үздэг. Эм чинь өөрө 3 газар юу эзэмсэн олны танил эмч. Аа.
Та одоо энэ 14 жилийн хугацаанд бас нэлээд их туршлагатай болсон баг. Анх намайг ирэхэд 65 таа яа гэдэг байсан шүү дээ. Юу вэ? 60 танай ээж 65 таа яа. Одоо би өнөөдөр 65 урж байна шүү дээ. Тэгээ үеийнхэн манай найзууд ирээд л ингээд эмлэгдэр ингээд ер нь энэ танай ихчөө гэн нөгөөдөл нь үгүй битэй фрэнд энэ найзууд гэж гараа гозоолгоод ярина. Тэгээд одоо яхаа орчин орчинд л болж байна шүү дээ. Тэгээ хүн өвдөд ин гэдэг л өвдөд л гэдэг юм байна. Ядраад ин гэвэл ядраад л гэдэг юм байна. Аль болохоор тэр үгээр цэрлэл би одоо ингээд цааш та ингээд хүүхдүүдтэй ч одоо бид нар чинь хүүхдүүдтэй их дарамт төчрүүлэн шүү дээ. Нөгөө өвчтөө гэдгээр би өвдөж нэг их дарамттай байсан одоо 14 жил өвчнөөсөө гарчаад дарамт байхгүй харин ч одоо туслаад явж байна шүү дээ. Тэгээ миний найз нөхөд бүгдөө ирүүл явж нөө. Зүг. Тэгээ сайхан лээ. Ирүүл хүн харахад нүүрэн хүртэл гэрэлтээд тий хүүхдүүдтэй ч гэсэн юу байхгүй шүү дээ. Хүүхдүүд нь ч гэсэн баярлал явж байгаа юм чинь. Тэгээ саадалтай болчихсон, саатал нарилж байна. Тий тэгэл яг хөө ирүүл байх шиг сайхан маалга дөө. Их чинь тэгээд тоглоом шиг номер 120 наслал гэж явж байна шүү дээ. 120 наслах ч одоо ирүүл байж л 120 наслах нь үсттэй. Өвчтөө наслах шүү дээ. Яг тоглоомны яриач гэсэн тий хүн өөрөө ингээд сэтгэл ингээд өндөр байх хэрэгтэй. Зүгээр та бүхэнд баярлалаа. Баярлалаа. Сүүлийн асуулт. Одоо юу гэж чинь харвсан гэж байна шүү дээ. За манай удмынх бол ихэнх нь харуулж өгдөө болохгүй байхгүй. Тэгэхээр сонирхолтой байна л да. Яг энэ харвсан үнийг эмчлээд эрүүл болгож ийн гэдэг чинь бас итгэмээргүй юм байна шүү дээ. Тий, эрүүл болж байна. Сахартаа би 17 жил байсан. Монголын бүр юуны дотоод шүрлэн болчирхааны дасагт бүр ингээд аюу олон жил хяналтна. Тэр байтлаа би тариатай байсан. Инсулинээр тариулж байсан чинь намайг миний найз цагдаад өгсөн л байсан. Нэг өдөр цагдаа гэх яриад таныг онцгонд гинтэрэгтэй дасагт шалгана дуудаж байна гэж зарлан дуудахаар цаа хаалга нуужлаа. Өтсөн чинь нөгөө хар тамхир өрөөгөө тарьж яах гэсэн мэдээлэл өгсөнсө. Очиход нөгөө бүх усад мэдчихэж байгаа юм чи яах. Тэгээд л миний найз гэхэд хүртэл найзууд тийм ухаал байдаг юм байна лээ. Тэгээ ер нь хүнд итгэх чинь бас хэцүү болсон. Уг нь Монгол зан яс часа тийм байдгүй л байсан одоо ч нэг сонин болцсон л юм байна. Гэтэ хүн тэрүүн чантрахгүй тэрүүнд муухай юм бодохгүй дандаа өөр өөргөө цэвэрлж байгаа. Залуу хүн ч гэсэн өвчин тусахгүй гэж байхгүй шүү дээ. Тийм учраас тусгаас нь өмнө ингээд яв. Энэ солонгос ч үлгэдэгээс явдаг юм байна. Аа Оросод болсон өвчин өдрөөс явдаг гэсэн. Манайх монголчуудыг өвхийнхаа өрд өдрөөр явдаг гэсэн. Яг үнэн юм байна. Эмлэг рүү юу? Тий. Тийм учраас дахиад нэг хэлээч та. Монгол улсад тэгээ өвтгөрөө өвтгөлөрөө явахгүй. Яв гэхэлэр мөнгө байхгүй. Тэгээ явахгүй. Тэгсэн мөртлөө өөр эд бараа авахлаэр мөнгө зээлээд явцдаг. Тэгээ ямар очих вэ? Би одоо сүултээ гайхаад байгаа шүү дээ. Тэр утаан дотор тэр хэдэн мянган шүүб, хэдэн сая шүүб өмсөд яхаа 3 сар тэр хөвшин хүний хин харах үү? Тэгэхэд эрүү сарвал явал тэр хүнд чинь хүүхдүүд нь мянган лан шүү дээ. Тийм биз? Тэгээ би одоо ойлгохоо билцээ усуудаг. Найзуудаа ч гэсэн зарим нь ойлгох. Дандаа лид бараас яриад байхаа тэгээд өвчнөө ярихгүй юм байсан. Би бол одоо сахартай байсан сахар дууссан. Аа, нойр олчихаадс нойр олчихаа дууссан байхгүй болсон. Тэгээд л ер нь хүн судсаа сайн цэвэрлэх юм байна. Судсны ханыг дотор талын сайн цэвэрснээр тэр хүн өвчнгүй болдгийг юм байна шүү дээ. Тий. Тэгээд хоёр дахь нь энэ ам. Шүдийг сайн цэвэрл, шүд чинь амны хүндийг цэвэрлэж 5 цол ирүүл байх гэсэн. Тийм учраас нэгдүгээр тайха би одоо наачиг юм шүдтэй юм байхгүй л байна. Би зэрэг ам дөрөн гялар банжигтай банжиг туяал гэдгээр заяа. Тэгээд энэ чинь нэгдүгээр тайха нэг миний өөрийн сонирхлоо гоёл болж байгаа. Хоёрдугаар тайн чинь хараа ийм шүдтэй ч өмхий амтай байж болохгүй, өвчтэй байж болохгүй. Тийм учраас амаа тогтмол угаан ам цэвэр юмсан 5 цол ирүүл байх гэсэн. Тэгээд хүн харваад ирэхлээр л хүн юм үзэхлээр л өөр өөртөө анхаарал тавьдаг юм. Тэрнээс ер нь манай монголч их хэцүү усад юм шүү дээ. Өөртөө ерөөсөн анхааралтай. Эсвэл нэг үхчихэж нэг ойлгодог, эсвэл нэг үхэхийн өмнө ойлгодог тийм л усад байна. Би ч гэсэн бас л тэрний танд орж л явж лээсэн тухай үедээ. Одоо бол би тийм биш. Одоо ерөөсөн баг хань. Би ийм уудаг шүү дээ. Дандаа л энэ ханьяг уудаг. Ханьяг гэдэг чинь одоо уламжлал гэсэн үг. Тий, уламжлал юм лээ. Тэгээд эмийн бос эмчилгээ гэдэг чинь хүнийг хараа өнөөдөр уугаад маргааш зүгээр болохгүй шүү дээ тий. Тэгээд үрд үнэхэд энэ олон жил тууштай явснаас өнөөдөр ийм болд юм. Одоо ингээд харсан чи өвчлэн гайгүй ингээд ерөөсөл үеийнхнээс арай жоохон дээр л тий. Одоо өөргөө өнгөрч магтж байгаа юм шиг. Эмчилгээ гэдэг чинь ийм л байдаг юм байна.
Тийм учраас тууштай эмчилгээнд яв нэг юм дааталтаа сайн төл тэгвэл та нар залуу усад энд эмчилгээнд хамаарав. Энэ чинь төлбөр өндөртэй газар. Тэгэхэд бол бас ингээд ийм сайхан үйл ажиллагаа зохион байгуулж байгаа нийгмийн даатгалын хамт олонд маш их баярлалаа. Ард түмний эрүүл мэндийн төлөө санаа их зовж ингээд сайхан хэвээр би үнэхээр баярлаж байгаа. Цаашаа та нарын ажлын амжилт хүсье. Ард олон эрүүл байхын төлөө санаа тавьсан чинь баярлалаа. Таны цаашдын зорилго? Өө би одоо яг дэ 65 дээр эрүүл явж байл болоо үсттэй. Ард түмэндээ ч гэсэн одоо эрүүл байх хэрэгтэй. Эрүүл хүн юмыг хийдэг юм байна. Би одоо үхэд одоо үдэд Монголд ингээд бас ингээд удаан байсан бол бас л үхсэн л байгаа гэж боддог байхгүй тий. Энд байсных өнөөдөр би энэ оронд Гран-прийн шагналыг авлаа. Дэлхийн инх тайрны илч төлөөлөгч боллоо. Тэгээд сайхан сайхан л үйл явдалд оролцоод олон сайхан гоё улсуудтай танилцаад улам өөдрөг улам ирч хүчтэй цаашдаа нэг хүнд ч гэсэн туслах юмсан. Тэгээд энэ ялангуяа Монголын урлагийн энэ жүжигчтэй эдний жүжигчд энэ тэр чинь хоорондоо танихгүй эдрэг хооронд нь танилцуулаад тэгээд тэр зурглаачин тэр курст нь заа мэрэгчлэх нарийн мэрэгчлэх курс би одоо 6 хүн сургасан шүү дээ. Эдгээр зарлаа. Одоо энэ жилээс эхэд дахиж сая 2 жил завсарласан. Тэгээ миний хариуцсан хүн маань орж ирэх чадлагаа болсон. Би зөвхөн менежер нэг ирэх ёо. Тэгээ манай институтын нэг захирал маань нэг орж ирэх ирэхээ асуулцсан болохоор тэгээ хуваараа ингээд олсоод ир зуучлаа л явж байна. За баярлалаа. За баярлалаа та. Таны цаашдын ажил амжилт гацж байгаа гэсэн үг дээ. За баярлалаа. Бүгдөө ч гэсэн эрүүл яваарай. За баярлалаа. За энэ юу? Эсвэл хараа одоо яаж одоо юу?